Ludo Erhumsek. За сайн байна уу? Ямар сайн уу явж байгаа юм бэ? Сайхан уу? Сайхан урчж гин үү? Сайхан, сайхан урчж гин явж гин үү? Өндөр өндөр байна, уран бүтээл өндөр байна уу? За, хэрэг зэрэг юу энд хит нутаг хаа гэдэг шиг. Хэрэг зэрэг одоо уран бүтээл, хит нутаг одоо юу? Хит нутагч л одоо яах вэ? Нуттал байж. Ямар сайн юм явж байгаа юм бэ? Дүүгээ зориул ирлээ. Монгол эрхэмсэг уран бүтээлийн нэгдэл маань энэ жил дахиад уран бүтээлийн тоглолтоо хийх гэж байна. Тэгээд уран бүтээлийн нэгдэлтэй бас залуу дуучдыг оруулж энэ жилийнхээ тоглолтонд бас цэрэг ирсийг болон цэрэг бүсгүүчүүдийг цагдаа цэргийн байгууллагыг төлөөлөөд одоо үеийнхэн дотроо бас манлайлал нь Монголын ард түмэнд ардын дуу, уртын дуугаа орчин үеийн хэлбэр өөрийн өнгө жанраараа дуулдаг учраас та манай энэ жилийн тоглолтод оролцсон чээ гэсэн урилгыг гаргаулах гэж явж байна. Ямар гоё юм бэ, баярлалаа. За тэгээд энэ урилгыг 5 сарын 31-нд болох энэ уран бүтээлийн тоглолтод байна. Оролцоорой гэдэг урилгыг өгч байна. За их баярлалаа. Энд ч дээ маш том нэр хүндийн хэрэг байна шүү дээ, тий. Монголын ардын урлагийн ертөнцид сахиур хагалан яваа дуучин бүсгүйчүүдийн хамтарсан Монгол эрхэмсэг уран бүтээлийн тоглолт 2024 оны 5 дугаар сарын 31-нд Улаанбаатар Палосын концертын их танхимд 19 цагаас ганцхан удаа тоглогдно. Монгол эрхэмсэг. Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Биний бие шүүхэн шийдвэр гүйц төрхий газрын сомч болгоом уртын доочнаар ажилладаг Монгол эрхэмсэг гэж уран бүтээлийн нэгдлийн зохион байгуулдаг их Хөрсөн баярыг ухтсан тоглолт 5 сарын 31-нд тоглогдохоор болсон. Тэгээ энэ хүү тоглолтод өргөцсөн да миний бая маш их баяртай байна. Тэгээд одоо яг цаг 6 цаг 30 минут болж байна. Би одоо ажил руугаа явах гэж байна. Та бүхэн маань хамт байгаарай. Арангай аймгийн Хангай суманд төрж өссөн аав ээж маань одоо бас Арангай аймагт амьдарч ажиллаж амьдарч байгаа. Тэгээд ер нь бол Малчин айлын хүүхэд 10 жилиг бол хотод гэхдээ улсын 50 дугаар сургуульд төгссөн. Одоо 7-р ангиас одоо Арангай аймгаас шилжиж ирсэн гэсэн үг. Тэгээд 2005 онд Хөгжин бүжгийн коллеж гэж байхад Монгол улсын ардын жүжигчин 100-ны манлайд уучин урт насан багшийнхаа урилгаар Хөгжин бүжгийн сургуулийн Дөөрийн дулаачийн ангид анх орж исэн. Тэгээд Дөөрийн дулаачийн мэрэгчлэр нэг 3 сар хэртээ хичээллээд Дөөрийн дуучин болохоор хичээллээ. Тэгээд уртын дууны ангид орсон. Яагаад уртын дууны ангид орсон гэхээр 50 хүүхэд ингээд төгсөхөд 40 гаруй хүүхэд нь дөөрийн дулаачаар төгсчлөө. Монголд дөөрийн урлагийг одоо сонсдог хүн хэм хийдвэлээ. За тэгэл нөгөө дөөрийн театр маань нэгэн байдаг те. Монгол улсын хэмжээнд дөрөвж эрдмийн театр гээд ганцхан байж байдаг. За би мэдээж артын урлагаараа уртын дуугаа дуулах юм бол бас илүү надад боломжтой юм байна. Монгол хүн гэдэг чинь өөрөө ардын урлагаараа онтоших хөстөө энэ хөрөө өрмөс өөр байд юм байна гэж нэг бодож үзээ. Тэгээд тех мэрхлэгчтэйгээ уулзаад уртын дулаачийн ангид шалгуулад миний багш Монгол улсын ардын жүжигчин Чимэцээ ардын жүжигчин Төвшин Жаргал гэдэг хоёр сайхан багш маань хоёр багшийгаа хараад нөгөө бүр баг бахта Тэнгэрийн ээж минь өршөө гэл дуугийн дандаа 10 жил дуулдаг байсан урлагийн үйлслэг мэслэгт орохдоо ингээд дуулдаг. Тэгээ нөгөө багш маань ингээд нэг дуугийн дуулаад энэ ямар гоё хүн бэ гэж ингээд үлгэр дуурал авдаг ийм сайхан багш маань тэр уртын дууны ангийн багш эсэн болохоор уртын дууны ангид орохоор шийдээд мана өвөө бол одоо нутаг усанда найрын дуу дуулдаг. Найранд очиод өрөгдөд залагдал өөрөө мариу ураа тоглоол уртын дуугаа дуулаад тэгэл ирэхээрээ хөрхи ингээд жоохон халтсан ирдэг, ирэхээрээ гертэ ирээл танд ортын дуу аялдаг. Тэр одоо аялсан ортын дуунуудаас нь зүгээр ингээд сонсож байгаа л нэг тухай үедээ багштай шалгалт өгчсэн. Тэгээд яг одоо яг тий би өөрийн ортын дуучин болчихно нэг тийм эсвэл дөөрийн дуучин болоод энэ өөрөө мэрэгчлээ эзэмшээд ингээд явна гэж бодохгүй байж байгаа л тэгэл ортын дуулаач ингээд орж исэн.
За би яг одоо ажиллагаа орох гэж байгаа нэг кофе аваад орчих гэж бодчихлаа. Яхан сэрэх хөвсөө байна. Одоо сая би ингэдэг нөгөө ингэдэг засаал дээр засаад хамрын гэрээ гэлж чаас тэ. Тэгэхээр нөгөө ажил дээр ч гэсэн амьдрал дээр ч гэсэн ингээд jeans coffee дэч гэсэн ажлын хааж байгаа нь дандаа нөгөө ажлын таардаг учраас амрын гэрээ гэртээ болохоор очингуудаа байгууллагынхаа одоо албаачдын нийгмийн асуудлыг шийддэг нөгөө квот гэж бүгдээр амьдэр байр байдаг. Тэр байрандаа амьдртаг учраас бас албаачтайгаа одоо байгууллагынхаа дандаа таардаг. Өглөө босоод амрын гэрээ арай амархтаа амрын гэрээ амархтын өдөр ч гэсэн дэлгүүрт таарсан ч гэсэн амрын гэрээ ингээд нөгөө нөгөө цагаан сараар ч гэсэн хамаагүй ингээд баг нөгөө золгохтой амрын гэрээгээ золгочихгүй дандаа ийм байдлаа. Тэг гоё хэд шүү дээ. Ингээд төрийн байгууллага нэг нэгэн аягүй гоё хүнцэтгэлтэй хаач таарсан юм бол хүнцэтгэлтэй гоё байдлаа бас гоё санагдсан шүү дээ. Я ажилда ирж байна. Тэгээд төрийн байгууллага тэр тусмаа цэргийн байгууллага бол нөгөө бүх юм цагтаа, цагийн хуваарийн дагуу тэгээд ирсэн хэд юмтай байхыг шаарддаг. Тэгээд би тэд чинь хэдийн урлагийн хүн ч гэсэн хэдийн урлагийн хүн ч гэсэн одоо нөгөө байгууллагынхаа цаг дүрм журамд цагирдах хэрэгтэй байдаг. Тэгээд өглөө болох ингээл байгууллагынхаа ажил руу ингээл яарч ирээлээрэ хүүхдээ авах цаг болол ирэхээр яарал явна. Дундуур нас уран бүтээл ажлын нуул ажиллагаанууд явна. Амрыг ирцгээе, сайхан амрцгаасна уу. За ингээл нөгөө дүрсээ өгөх одоо хорон хийх нүүр таниулах гэл ингээл өглөөний ажил маань ингээд эхэлж байна. За өнөөдөр уран бүтээлчдийн төрийн ордонд орж цэрийн Монгол цэргийн нэгдсэн албаны 10 жилийн өмнө ажиллагаанд оролцсон. Тэгээд бид нэг хөдөлгөх чинь батруу бүгдээр харцгаана. Хөдөлгөөний менеж за хөдөлгөх үйлдэлээ. Өнөөдөр төрийн тоглолтод 8 жил төсөй манай жолооч. За явцгаа. Ингээл хувцсанраа аваад кантлэр өгдөг. Тавгрий. Тавгрий. За. Лашаа байна. Тэр дагуулаач. А энэ талаар. За, сайхан амьдсгасна уу? Өглөөний минь. За, өнөөдөр цэргийн нэгдсэн албаны 10 жилийн ой. Тэгээ цэргийн дуучин эрдмийн чуулга, хэлийн цэргийн дуучин чуулга. Цагдаагийн сүлж чуулга манай чуулга нэгдээд ортондоо бүгдээрээ хамтарсан тавлт хийхдээ цогцолцсон байж гэн. Ингээд бүгдээрээ сайхан амжилтгаас нөө мэнхэрээ манай хаан. За. Ин хэсгийг нэг харуулчих те. Ер нь бол нөгөө монгол хүн монгол хүний үн цэн тэгээд зэрэг их орон гэдэг бол юунаас ч илүү үнэтэй. Тэгээд тэр утгаараа бүх одоо юу гэдэг мөрцтэй чуулгууд маань хамтраад их орны хотлоо инхийн цагт ч гэсэн Монгол ир хүн тэгээд бас төрийн засгийн албаач гэдэг хүн өөрөө үн цэнтэй тэгээд дэрэс нэх орнч үзэл санаа үргэл шин хүн хүмүүс бас байж ах хэвээр байдаг. Цэргийн байна гэдэг ясч удахтай байна. Нэгний хүндэтгэн
За тэгээд байгууллагын өөрийнх нь соёл бол одоо ингээл ямар ч байсан одоо хувь хүнд жишээлбэл худлаа хэлж болохгүй, хулгайж болохгүй. Тэгээд ингээд нөгөө та одоо тийм цэргийн тангараг өргөсөн хүн гэдгээр бас юм бахархалтай алба. Тэгээд уран бүтээлч бид ч гэсэн байгууллагын албаагчд ч гэсэн бүгдээрээ ийм сайхан соёлд суралцсан хувь хүн байх талаасаач, уран бүтээлч байх талаасаач ингээд бүх юм нь тийм диктатуртай байдгаараа бас юм тусаж болгоодаасаа гэдэг юм уу. Энгийн урлагийн байгууллагуудаасаа бас юм онцлогтой байдیں۔ Жил болгоно нөгөө нэг зохион байгуулагддаг тий. Уламжлал болоод Монгол эрхэмсэг төрийн бас байгуулга болсон баг тий. Төрийн бас байгуулга болсон тий. Тэгээ өнгөрсөн жил болохоор ч нөгөө дандаа яг үеийнхээ оюутан цагийнхаа найз нэрийг нэг үеийн одоо 20 гаруй жил ажилласан гэсэн үг. Тэгээд 5 гавьяат 3 соёлын тэргүүний ажилтнаар оролцсон тийм сайхан уран бүтээлд тоглолт болсон. Энэ жил болвол одоо шинээр одоо бидний дараа үе болох одоо уран бүтээлчдийг оруулж энэ жилийн тоглолтын гол онцлог нь хоёр үеийн уран бүтээлчдийг оруулсан тийм тоглолт хийх гээд байгаа байхгүй юу. Бид нар ч цогц сайхан бид нар бол ялцчихгүй та нарын Ахмад үе болчихж байгаа юм тийм. Тэгээд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан өөрийн дүү яа хүн Бодромаа та. За тэгээд чөлөөт уран бүтээлч Эрдэнэ Чимэг гэсэн гурван сайхан залуу бидний дараа үе болсон ийм сайхан дуучтай оруулж байгаа. Яг Монгол ардын уртын дуу, ардын дуу үндэсний өв соёлыг тээж байгаа энэ мэрэгжилчүүлгийн байгууллагад ажиллаж байгаа энэ дуучид маань үндэс нь ардын дуу бол үндэс нь ёс жийгээр нь ингэж дуулдаг юм байна. Симфони оркестртай ингэж дуулдаг юм байна. За одоо сүүлийн залуучууд нь болохоор зэрэг бас яг тэр үеийнхээ залуучууд тааруулсан ямар хуу маягаар дуулдаг. Одоо жишээлбэл инкватор гавьяатаа ирчм бол уйхан зам төв наранг бол бас орчин үеийн химэлд оруулаад дуулах жишээ нэ тиймэрхүү байдлаар ингэж дуулдаг. Яг наадчин бол Монголын ард түмэнд бас хэрэгтэй байгаа байхгүй юу? Өө эн чи ийм ялгаатай юм бай. Гэдэг тийм эрмэлзлийг бас тэр хүмүүс үзэж байгаа хүмүүс бас сонсомоор байгаа байхгүй юу? Өнгөрсөн жилийн ха тоглолт бол нөгөө сайхан бүсгүүчүүд маань тий ард түмний сайхан мэддэг дандаа уртын ардын үндэсний өв соёлоо тээж байгаа бүсгүүчүүд бүгдийн сайхан мэддэг уран бүтээлчд байсан бол энэ жилийн орж байгаа бид гурвын хувьд одоо өөрсдийнхөө хамтарч уран бүтээлээ хийдэг партнера авч орж байгаагаараа бас их гоё онцлог юм ба штэ тий. Төрөө жилийн тоглолтыг үзэхэд бол үнэхээр гоё байсан. Тэгээд нэг тоглолт үзээд нэг уран бүтээлчийн тоглолт биш тий. Өөр өөр юм гоё дууралт өнгө айсан тий. Тэгээд их том цар хүрээтэй бүрэлдэхүүн нь их том. Ерөөсөө л ийм төрийн тоглолт шиг ийм нэг хүндэтгэлтэй их гоё. Тэгээ ард түмэн чи өөрсдөө ардын урлаг өв соёлоо тий. Цохиолын дуу, нийтийн дуу үздэгч гэсэн үндэсний урлаг соёлоо бас их цангадгийн юм шиг санагддаг шин. Тэр нь ол нөгөө мөрдтэй чуулгууд тий их орноо суртчлах одоо Монгол гэдэг хүний үндсэнийг дээрэс нь тоодгийн эв нэгдлийг тий бүхэл эмх цэгцийг одоо илэрхийлж байдаг. Тэгээд ардын өв уламжлал тэр дундаасаа миний бий бол нөгөө төрийн тусгай албаа хаагч те. Тэгээд энэ одоо өв соёлыг Монгол хүн бүхэн те энгийн ард иргэд дээрэс нь мөрдөстэй бүхэн одоо уламжлан
сонсож явах хэрэгтэй, төгөөж явах хэрэгтэй, өвлж явах хэрэгтэй, өөр хүүд тоочтой одоо өвлүүлэн үлдэх хэрэгтэй тийм үүрэг бас хүн болгонд байдаг тий. Тэгээ энэ ч утгаараа ингээд тэгээд яг энэ урилгыг одоо энэ тоглолтод орооч гэдэг саналыг сонсоод маш их баярлсан нэр хүндийн хэрэг. За энэ цаг үедээ би одоо ингээд уртын дооч ингээдгээрээ бас үнэлэгдээд одоо та бүхэнд хүнэлэгдэн үнэлэгдэн орооч гэдэг урилга авна гэдэг бол маш том одоо нэр хүндий хэрэг. Тэгээд маш их баярлаа та бүхэндээ. Тэгээд бүгдээрэнд нь сайхан уран бүтээлийн амжилт хүсье. Бүх уран бүтээлчдийн маань одоо юу гэдгийг харах өнцөг, тэ дуулах өнцөг, дуулалт, тэгээд дээрэс нь уран бүтээлийн жанр нь өөр өөр учраас маш гоё баялаг тоглолт болох нэ гэж бас ойлгож байна. Тэгээд уран бүтээлийн амжилт хүсье. Тэгээд 5 сарын 31-нд Монголын ард түмэндээ уран бүтээлээр уучлан залгацгаая. За нөгөө шилжлээ. За баяртай. За өнөөдрийн ажил маань ингээд өндөрлж гин. А одоо ингээд нөгөө орой хүүхдээ авах цаг болж байгаа учраас ингээд ажилласаа гарч ийна. Тэгээд бүх төрлийн альпагчд бүгдэрэг адилхан өглөө ээж аавынхаа үргийг гүйцэтгээд хүүхдэд хүргэж өгнө. Орой заавал одоо нөгөө хоцрохгүй авах хэрэгтэй. Тэг ямарчсан хүүхд рүүгээ явна. А зарим тохиолдолд нөгөө уран бүтээлч чинь нөгөө тоглолт гарах юм бол тоглолт үйлчлэгэндээ явна орой. Орой үдш тэгэл хас бүтэн сайн гэл ингээл үйл ажиллагаа болох үедээ бол би тэгэд үйл ажиллагаанда бэлэн байх хэрэгтэй. Ягаад гэвэл төрийн цэргийн байгууллага тэгээд тангара өрссөн уран бүтээлч учраас тэгээд ямар ч одоо энгийн урлагийн байгууллагын ч гэсэн бас шаардлагатай үедээ бэлэн байх хэрэгтэй байдаг. Тэгээд өнөөдөр надтай хамт байсан та бүхэндээ баярлаа. Монголын ардын урлагийн ертөнцид сахиур хагалан яваа дуучин бүсгүйчүүдийн хамтарсан Монгол эрхэмсэг уран бүтээлийн тоглолт 2024 оны 5 дугаар сарын 31-нд Улаанбаатар Палласын концертын их танхимд 19 цагаас ганцхан удаа тоглогдно. Тоглолтод үндэсний урлагийн их театрын гоцлол дуучин Монгол улсын гавьяа жүжигчин Цосор Бурмын цогц сайхан, үндэсний дуужигийн төмөн их чуулгын гоцлол дуучин Момбодэржин Ямба Жаргал, үндэсний урлагийн их театрын гоцлол дуучин Цэрэн Нэтмэдийн Төмөн Жаргал, үндэсний урлагийн их театрын гоцлол дуучин Дэждийн Оюун Жаргал, үндэсний дуужигийн төмөн их чуулгын гоцлол дуучин Сүрэн Хорлогийн нэргүй Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Дүүрэнгийн Үүрийн Туяа, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ганд Төгсийн Эрдэнэ Чимэг, Соён Бүчүүлгийн гоцлол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Инх Тайвны Бодромаа, Өрлгаар Монгол улсын гавьяа жүжигчин Баасан Хүүгийн Батмин, Хар Сарны Хамтлагийн ахлагч Сэвждийн Сүхбаатарын Амар Мандах, Ган Хуйгийн Инх Баатар, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дэлгэр Сайхны Жавхаа Сайхан, Залуу уран бүтээлч Инх Сайхны Баярмаа нар оролцсон. Бүэн дутай чи замбуулангийн бүтэн нартай нэнжин хайр ургийн хэлхээг дуугаран өргөжлүүлсэн уянг их шиглэн Монгол эрхэмсэг.